Малын эмгэн ажил үйлчлэх ал бол энэ суд зогсон байхдаа. Яагаад ч ингэж хэлж ярихтай зэрэг тийм сүмүүч нь одоо мал эмгэн хөвчлээ. Нэг багт чинь одоо 2-3 мянга хуваад авчихад. Яг сүмэн дэвд ороод хэлчихэд одоо янз бүрийн малын халдвар тарьж өвчнийг харчаад. За ингээд марчид бид яваад эм тариа авахтай зэрэг асыг хүмтэй. Одоо нэг литр хэдэн хэрлэн 32 мянган төгрөг хэлдэг. Гэтэл одоо өнөөдөр захтай уугийн нарууд манай хувьд 40 мянган төгрөг хэлж байгаа. Нэг литр хэлэнэр хичнээн мал авах жишээ. Одоо доотын хөл 100 тухайн малтай байна гэж үзэхэд тэр нэг литр хэлэнэр 32 мянган төгрөг барай бол бид хичнээн мал авах. Малын одоо янз бүрийн халдвар өчнө гарч байгаа, согор доо гарч байгаа. Одоо цагаан хавтай гэдэг өчн асрыг гарч байгаа. Тийм учраас одоо Монголын бэлтгэрийн мэдээлэлтэй холбоотой юу яаж болохгүй. Энэ марчтын дунд одоо хөдөлгөх мэргэжлийн одоо сосист иймийн үед сурт болсоод бас энэ сүүлийн энэ захчлагын энэ харьцаанаас хоцрогдсон тийм асуудал тэр юу яаж болохгүй. Одоо юм чинь тийм тийм тал байна уу? Санхүүжүүлж өгч юм хэрэгцэн үндсэл байх гарах тийм тал байхгүй бол. Энд бол биш та ийм да. Энд манай нөхдөж ярьсан байна. Ерөнхийдөө бол тэр бичээрс хэсэг дэрөвчтэй 3-4 зөвлөхийг бий болгочих юм гэж санал болгож байгаа. Тэн дээр бол байна шүү дээ. Жишээлбэл одоо хувийн мал эмнэлгүүдээс энэ бүгдийг хийж өнхөр чадахгүй. Ягаад гэхээр тэр чинь одоо нэг 100 км яваад нэг ганц хоёр мал уурч байдгүй юм уу? Мал үдсэх юм төлөө ичнээл ятар бензин зарцуулаад тэрнийг явуудаг хувийн мал эмнэлгч байхгүй. Тэрний үнийн үүдтэй малчин ч байхгүй л ахгүй тэр хэмжээний зардал. Тэгсэн дөрмө тэр мал нөхөн байх нь гэж болж шээ. Тэгэхээр энийг шиг ганцхан бол юу вэ? Тэр хэсэг дээр тийм малын эмнэлгийн тэмүүдийг бий болгох хэрэгтэй байхгүй. Тэрэнд нь жишээ юм болш нэг одоо заавал тэр нэг дээд сургуульд өгсөн юм чиш дундч байдг юм эсвэл сэрсэн нэг байгууллагын нэг тийм боловсролтой тэр нэг малын угаасаа тэр эмнэлгийн дүүтэй төрхтэй тийм хүн байж болж байгаа. Тэрнийг бид нар сургаад өгч байгаа. Тэрийг чинь сургаад өгчээд үү. Тэрэнд нь тодорхой хэмжээний бас нэг малын эм тэрэж байдаг минь эндээс авах нэг жижиг хүн фонд бий болгоод өгнө. Гэхдээ одоо тэрнийг аваад тэр хүн нь одоо шогшооч байдг юм уу? Зэрэгтэй байгаа хүн дээр алхаач байдг юм уу? Очоод тэрийг нь одоо хийж өгөөд техгүй л байж тээ. Мал эмнэлгүй шүү дээ. Өнөөдрийн хуулиар өнөөдрийн систем бол хэзээ сайжрахгүй юм бол.